Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, үзэгч та бүхний энэ өдрийн амар амгаланг айлтгая. Өглөө бүхэн танд хүрдэг ярилцлагын кофе юу цай нэвтрүүлгийн маань бас нэгэн шинэ дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Энэ өглөөнийхөө зочдыг бид бүхэн Monos Group-ийн 25 жилийнхээ ойг одоо тэмдэглэж байгаа энэ сайхан түүхэт хамт олонны төлөөллийг бас урьсан байгаа. Тэгээд та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. За, өглөөний мэнд хүргэе. Та бүхэнд ч гэсэн өглөөний мэнд хүргэе. За, тэгээд зочдоо танилцуулъя. Манас Холдинг компани төслийн гүйцэтгэх захирал Балжинням, Манас Фарм компани үйлдвэрлэл эрхэлсэн дэд захирал Энхзаяа нар хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд энэ өглөөний нэвтрүүлгийг хөтлөгч Долгормоо хамтран хөтлөх байгаа. Өглөөний мэнд. За, өглөөний мэнд, та гуравтаа энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. За, мөн үзэгч олондоо энэ сайхан өглөөний мэндийг хүргэж байна. Тэгэхээр кофе цай юу ярилцлагын нэвтрүүлэг маань хүрэлцэн ирсэн хүндтэй зочдоо халуун кофе цайгаар дайлдаг уламжлалтай. За, мөн нэвтрүүлэгтээ маань Монс хүнсийн Энхчин цай хамтардаг байгаа. Тэгээд энэ өглөө та бүхэн маань кофе уух уу, цай уух уу? Цай уунаа. За, цай ууя. За, би кофе ууя. Тэгэхээр мэдээж кофе цай нэвтрүүлгийн маань байнгын хамтран ажиллагч бол Монс хүнс компани Энхчин цай байгаа. Тэгээд Энхчин цай маань бол айл болгонд өглөө болгон бас хүрдэг ийм сайхан амттай цай байгаа. За, тэгээд бид бүхэн энэ өглөө мэдээж түүх 25 жилийнхөө ойн хүрээнд бас маш олон ажлууд явуулж байгаа Монос Group-ийнхаа талаар ярилцсанаа. Тэгэхээр анх үүсгэн байгуулагдчихсан болон одоогийн бүтэц бүрэлдэхүүн мөн ойгоо ямар одоо бүтээлч ажлуудаар угтаж байгаа талаар яриагаа эхэлье гэж бодож байна. За, тэгээд Монс Group маань анх 1990 онд ийм гоо сайхны Монос жижиг үйлдвэр нэртэйгээр 3 хүний бүрэлдэхүүнтэйгээр бол үйл ажиллагаагаа эхэлсэн. За, тухайн үедээ бол ургамлын гаралтай зэхмэл гэж ярьдаг юм даа, манай эмийнхэн нунтагласан одоо ургамал байгаа шүү дээ, тийм ээ. Тийм эмийн хэлбэрээр хэлбэр, а дээр нь бол булга, марал гэх мэтийн одоо булганы тостой бугийн цуцсан хэврийн хандтай ийм гоо сайхны тос үйлдвэрлэж анх үйл ажиллагаагаа эхэлж байсан юм. 1991 онд бол үйл ажиллагаагаа өргөтгөөд орчин үеийн гэж хэлдэг шүү дээ. Одоо тийм шахмал эм, тийм Европ эмч гэж яриад байгаа ийм мөн ургамлын гаралтай одоо манайхан бол анх нээсэн эрдэмтнийхээ нэрээр нэрлэсэн Галений бэлдмэл гэдэг энэ бэлдмэлүүдийг одоо үйлдвэрлэж эхэлсэн. За, одоо бол Mons Group маань бол 13 охин компанитай нэг 1200 300 орчим ажилтан ажиллагчтайгаар үйл ажиллагаа явуулж байна. За, манай Mons Group-ийн гол одоо чиглэл маань бол ерөөсөө л эм хангамж, эмийн үйлдвэрлэл, эм хангамж дотор бол жижиглэнгийн худалдаа, бөөний худалдаа, эмийн үйлдвэрлэл, дээр нь гоо сайхны үйлдвэрлэл байна. Тэгээд одоо судалгаа шинжилгээ, сургалтын чиглэлээр. Манай хувьд бол нэг бусад одоо хувийн хэвшлийн байгууллагуудтай ч гэх юм улсын байгууллагуудтай харьцуулах юм бол нэг онцлог тал байгаа юм. Тэр нь юу вэ гэхлээр үйлдвэрлэл, сургалт, судалгаа нэг дороо цогц юм үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр Монс Группийг маш их бүтээлч хамт олон гэж ойлгодог л да. Аливаа бүх зүйл дээр шинийг санаачилж байдаг, нийгэмдээ бас хэрэгтэй зүйлийг байнга хийж байдаг гэдэг утгаараа тэгэхээр хамгийн таны бас түрүүний яриан дээр дурдаж байсан шинэ бүтээлч ажлуудыг бас хийх гэж байгаа гэдэг. Тэгэхэд ямар ямар бүтээлч ажлуудыг бас онцолж дурдах вэ? За, ер нь бол манай Монс компани анх 1990 онд байгуулагдаад одоо хувийн хэвшлийн эм хангамжийн салбарын хувийн хэвшлийн одоо анхны болсон. Тэр учиртаараа бол олон зүйлийн анхдагч л да. За, анхны үйлдвэрлэл байгууллаа. Анхны үүнийгээ дагаад бол одоо анхны эм ханган нийлүүлэх төв байгуулагдсан, анхны эмийн сан байгуулагдсан. За, эмийн сан маань бас анхны одоо фарм маркет хэлбэрийн одоо орчин үеийн хэлбэрийн эмийн сануудыг бас бий болголоо. За, үйлдвэрлэлийн чиглэлээр нь аваад үзэх юм бол бид нар маш олон шинэ бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэлд нэвтрүүлсэн. За, 1990 он 91 онд бол хажуудаа зохион бүтээх товчоо гэж анх байгуулсан байгаа. Энэ бас л одоо хувийн хэвшлийн хувьд бол анхны юм байгаа шүү дээ. Одоо тэр эм зохион бүтээх товчоо маань бол эм судлалын хүрээлэн болоод өргөжчихсэн. За, манай их одоо давхарцсан тоогоор нэг 80 гаруй нэр төрлийн эм үйлдвэрлэж байгаагийн 40 гаруй хувь нь бол энэ эрдэм эм судлалын хүрээлэнд хийгдсэн эмүүд байж байгаа. За, одоо хүмүүсийн сайн мэдэх одоо солимон, нипрамон, дентамон, тонзилмон гэх мэтийн ургамлын гаралтай одоо брэнд эмүүд, мөн олон улсад үйлдвэрлэгддэг эмүүдийг Монгол хөрсөн дээр буулгаж улс одоо генерик эмүүд гэж ярьдаг. Манай эмийнхэн бол тийм эмүүд байж байна. За. Бид нар бас хамгийн анх одоо чанарын хяналтын лаборатори маань бол итгэмжилт орсон эмийн хувийн хэвшлийн эмийн үйлдвэрүүдээс гэх мэтийн маш олон зүйл байна. За, одоо бид нар энэ 25 жилийнхээ хугацаанд хийх ёстой нэг том ажил байгаа. Энэ бол одоо монсчуудын төдийгүй монголчуудын хувьд одоо хүсэл мөрөөдөл нь болсон. Магадгүй одоо нийгмийн хувьд бол зайлшгүй хийх ёстой шаардлага захиалгатай ийм ажил байгаа. Энэ бол бид нар одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын стандартад нийцсэн GMP гэж төсөл юу стандартад байдаг. Тэр стандартад нийцсэн одоо шинэ эмийн үйлдвэрийн цогцолборыг байгуулж байгаа. Энэ ажил маань бол анх эхлэл нь бол 1996 онд тавигдсан юм билээ. Тэгээ 2004 оноос бол шинэ шатанд гараад орчин үеийн одоо энэ стандартууд дэлхийн болоод Монгол улсын стандартууд нийцсэн эмийн үйлдвэрийн цогцолборыг байгуулах ажил явагдаж байна. 1996 онд эхэлсэн ажил маань бас нэлээд урт хугацаа туулсан байгаа үстэй, тийм ээ. Тэгэхээр яг студид маань бас макет байна, тийм ээ. Энэхүү макет маань бол шив шинэхэн одоо эмийн үйлдвэрийн одоо макет байгаа. Тэгэхээр энэхүү макетыг танилцуулах уу? За, тэгээ ер нь бол бид нар 2009 онд төслөө хийгээд 12 онд одоо үйл ажиллагаа, барилгын үйл ажиллагаа эхэлсэн. Газрын хувьд бол бид нар бас анх одоо 96 онд бол 8000 м квадрат газар дээр хийнэ гэж байсан боловч энэ маань бол боломжгүй болоод 40 мянган метр квадрат буюу одоо 4 га газар шаардлагатай болсон юм байна. Тэгээ энэ бол одоо 4 га газар дээр хийгдэх бүтээн байгуулалтын макет байна л да. За, энд бол хэд хэдэн үйлдвэрүүд, тэгээд эрдэм шинжилгээ чанарын сорилтын лаборатори бүхий офисын барилгуудтай байх юм байна. За, тэр одоо таван давхар бол одоо бидний яриад байгаа нөгөө офисын барилга. Энд бол 2-оос 3 давхар нь бол ерөөсөө сорилт эрдэм шинжилгээ судалгааны лаборатори хүрээлэн байх төлөвлөгдсөн байгаа. За, тэр офисын хажуу талд бол нэлээд том байшин байна, тийм ээ. Тэр бол 3355 м квадрат бүхий манай одоо гол үйлдвэрлэлийн байр. Энд бол бид нар хатуу тугнагдсан эмийн үйлдвэр, антибиотик эмийн үйлдвэр, тос, тосон бүтээгдэхүүн, шингэн эмийн үйлдвэрүүд энэ агуулхад энэ юунд байх ёстой. За, тэгээд тэнд одоо байж байгаа тэр үндсэн 3355 м квадрат талбайтай байрны зүүн талд байгаа хоёр барилга байгаа. Тэрний урд талынх нь бол одоо түрүүн яриад байсан галений эмийн гэж ярьсан шүү дээ, тийм ээ. Тэр эмийн үйлдвэр. За, ард талынх нь бол бид нар ирээдүйд хийхээр төлөвлөсөн байж байгаа био бэлтгэлийн үйлдвэр байж байгаа. За, хамгийн зүүн талд байгаа тэр байшин бол одоо дуслын шингэний үйлдвэр байж байгаа. За, хамгийн ард талд байж байгаа нь бол 2900 м квадрат талбай бүхий одоо GSP стандартад нийцсэн агуулах юм төлөвлөгдсөн байж байгаа. Тэгэхээр үйлдвэрлэл эрхэлсэн дэд захирлаас бас асууя гэж бодож байна л да. Тэгэхээр яг энэхүү төсөл маань хэрэгжихэд хүн хүчин, за техник, технологи, чанарын шаардлага гэдээс олон зүйлүүд дурдагдах байх. За, мөн хэдэн хувьтай бас явагдаж байгаа гүйцэтгэл. За, GMP эмийн үйлдвэрт нэвтрүүлнэ гэдэг маань барилга байгууламжаас гадна чиний хэлдгээр маш олон зүйл бэлтгэх ёстой байдаг. За, бидний хувьд бол тоног төхөөрөмж бол бас нэлээн дэлхийд дээгүүр ордог эмийн үйлдвэрүүдийн ашиглаж байгаа үйлдвэрээс авч байна. Хүн хүчний хувьд бол өнгөрсөн оноос эхлээд манайх одоо 6 бригадаар 10-аад хүмүүсийг Бүгд Найрамдах Хятад ард улсад, Энэтхэг улсад сургалтаар явуулаад амжилттай сургаад байж байна. За, баримт бичгийн бас бүрдүүлэлтийг маш том зүйл хийдэг. За, энэ баримт бичгийн бүрдүүлэлтийн хувьд бол одоо 10 хүний бүрэлдэхүүнтэй хоёр том баг ажиллаад баримт бичгийн бүрдүүлэлт хийгээ явж байна да. Хэдэн хувь ер нь гүйцэтгэлтэй? Ер нь бол одоо нэг 50% гүйцэтгэлтэй явж байна. Барилга байгууламж дууссаны дараа бидний үндсэн ажил эхэлнэ. Одоо бол хүнээ бэлдэх, баримт бичгээ боловсруулах бэлтгэл ажлууд хийгдээд явж байна. Энэхүү төсөл маань бас их эртнээс бас яригдсан талаар ярьж байна л да. 2004 оноос илүү одоо бас эрчимтэй орсон гээд. Тэгэхээр яг энэхүү мэдээж барилга төсөл хэрэгжүүлэхэд бол магадгүй саад бэрхшээлүүд бас байдаг. Тэр бүгдийг бас хамтын хүчээр бас давж туулдаг байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ямар бас бэрхшээл саадыг бас давж туулж өнөөдрийг хүрсэн бол 50% гүйцэтгэл гэдэг бол тун удахгүй хэзээ бас яг бүрэн эхээрээ гүйцэтгэл ашиглалтанд орохоор байгаа бол тэр талаар мэдээлэл хүргэвэл. За, яг 50% гэдэг маань бол сая Энхзаяа захирал жоохон буруу ойлгогдохоор хэлж буй. Нөгөө зохион байгуулалт талынхаа ажлын тий. Зохион байгуулалт бичиг баримт. Бидний хувьд бол барилга байгууламж маань бол ер нь гадна дэд бүтэц барилгууд маань бол гадна барилгууд маань бол 100% дууссан байж байна. Одоо улсын комисст бүх. бүх ажлууд хийгдэж байна. За дотор талдаа бид нар чинь бас дахиж байшин барьдаг штэ. Нөгөө битүүмжлэгдсэн тийм орчин үүсгэх ёстой байхгүй. А тэр маань бол тусгай агааржуулалтын системтэй. За одоо агааржуулалтын систем, усны систем, GMP модулаа огсрох ажил бол нэг 70 80% та явж байна. За тоног төхөөрөмж бол суйрлуулагдаад эхэлсэн, одоо огсролтууд эхэлж байгаа. За саад бэрхшээлийн хувьд бол маш олон зүйл байна л да. Одоо тэгээд хамгийн эхний ээлжинд одоо бид нар газраа шийдэх гэж бас нэлээд хугацаа авсан. Тэгээд яг 8000 м квадрат талбайд бол яагаад ч багтахгүй болох нь тодорхой болоод бид нар тухайн үед одоо нийслэлээс энэ Ярмаг нисэх чиглэлд бол юу яана гэж байсан юм аа, нөгөө үйлдвэрлэлийн оройн байгуулна гэж төлөвлөсөн. Тэгээд тэнд бид нар хамрах төсөлтэй тавиад ингээд нэлээн эрчимтэй явж ирсэн маань чиглэл нь өөрчлөгдөөд одоо энэ спорт цогцолбор баригдсан байгаа хэсэг л дээ. Тэгээд тэр байхгүй болчихсон. Тэгээд бид нар бас холбогдох одоо хүмүүстэй харьцаад бас Баянгол дүүрэг рүү хандаад тэгээд одоо хөрсний эвдрэлттэй бохир одоо юутай хүний хүчин зүйл үйл ажиллагаагаар одоо үүссэн хур хогтой тийм газрыг авсан юм байгаа юм, 4 га газрыг. Тэгээд энэ газар маань бол одоо дэд бүтэцтэй бас арай ойрхон. Тэгээд тэр үед бол бас л тэнд одоо бас нөгөө цэцэрлэг хүрээлэн урд талд нь байгуулагдах хүлэмжийн аж ахуй хийгдэхээр юм төлөвлөгдөж байсан газар л да. Тэгээд орчин ч бас гайгүй юм гэсэн юм юугаар тухайн үед одоо сонгож тэгээд тэр бохирдуулсан байсан хогийг бүгдийг цэвэрлэж хөрсний нөхөн сэргээлтийг хийж авсан юм. За тэгээд дэд бүтэц бол ерөөсөө байхгүй газар. Тэгээд бид нар одоо дэд бүтэц бол бас их чухал байдаг юм байна. Дэд бүтэц дээр бид нар 2 3 жил одоо ажиллаж байж нэг дулаан, цахилгаан, цэвэр бохир усаа одоо бүгдийг нь холбож байна л да. Одоо жишээлэхэд цахилгаан гэхэд бараг 1 км газраас татаж авч байна. За уур шаардлагатай болдог манай үйлдвэрт бол тэгээд технологийн уур татахад бол бид нар 2.2 км газраас татаж байх жишээ нь. За бохир усаа гэхэд бол 1.2 км газарт одоо холбох ийм юм ажлууд хийгдэж байгаа юм л да. За барилга байшин барихад бас л одоо хүндрэлтэй асуудлууд байна. Ялангуяа одоо сүүлийн 13 оноос хойш бол энэ долларын тийм ханшийн зөрүүн дээрээс бас нэлээд алдагдал хүлээх ч юм уу, материалын үнэ өсөх гэх мэт юм бас эдийн засгийн хувьд бас нэлээд ачааллууд үүрч л байна. Тэгэхээр ерөнхийдөө бол барилга байгууламжийн байгууллага цогцолборын хувьд бол 100% гүйцэтгэлтэй бол хийгдсэн байгаа учраас тун удахгүй ашиглалтад орох болов уу гэж бодож байна л да. Энэ баярт өдөр хэзээ авах бол монголчууд төдийгүй монсчуудын энэ баярт. За ер нь бол бид нар хэлбэл 10 сарын 1 гэхэд бол бүх угсралтууд дуусчихна. Тэгээд угсралт дууссаны дараагаар бол туршилт тохируулгын үйлдвэрлэл гэж юм явагдана. За тэр бол бас тодорхой хугацаа шаардах байх. Нэгээс одоо дор хаяж нэг 2 сар ажил байна л да. Бүх тоног төхөөрөмжүүдээ бүгдийг бид нар нэг бүрчлэн ажиллуулж үзэх юм байгаа. Тэгэхдээ тэнд бас тодорхой хэмжээний нэг үйлдвэрлэл явуулж үзнэ. За тэгээд бид нар он гарангуут бол ерөнхийдөө бүтээгдэхүүнээ бол хэрэглэгчдэд бол хүргээд эхэлчихнэ. Үйлдвэрийн хүчин чадал бас ямар байх бол мэдээж маш олон бүтээгдэхүүн үйлдвэрлэх талаар бас ярьж шүү дээ. Өнөөгийн маань бас яг Монголын зах зээл дээр бид бүхэн маань одоо эм үйлдвэрлэл маань ямар хуу түвшинд явж байгаа бол энэхүү үйлдвэр маань бас ашиглалтанд орсноор бид бүхэнд ямар одоо ашиг тусаа үзүүлэх бол хүчин чадлын талаар яривал. За үйлдвэрлэлийн хувьд бол одоо үйлдвэрлэж байгаа Mons Pharm компанийн бүтээгдэхүүн бол хамгийн багадаа 3, а тэгээд дээд тал нь бол 6 дахин нэмэгдэх юм байна. За ингэснээр одоо яг вэ гэхээр дотоод үйлдвэрлэж байгаа манай улс чинь бол юу штэ нийт эмийнхээ бараг нэг 10-аас 15%-ийг л дотооддоо үйлдвэрлэж штэ жилд хэрэглэгдэж байгаа. За энэ тоо бол бараг нэг хамгийн багадаа бол нэг дахин нэмэгдэх юм боломжтой болж байгаа. Тэгэхээр яг үүнийгээ дагаад бас олон ажлын байрууд бас бий болох болов уу гэж харж байна л да. Энэ тал дээр тайлбарлавал. За ажлын байр бол ерөнхийдөө манай энд чинь бол нэлээд олон үйлдвэрүүд бариг ашиглалтанд орох нь шүү дээ, тийм ээ, шат дараатайгаар. Тэгэхээр одоо бол Mons Pharm компани нэг 100-аад ажилтан 110 орчим ажилтан ажиллах ёстой байна л да. За энэ тоо бол бараг даруй нэг дахин нэмэгдэх ийм тооцоотой байгаа. Тэгэхээр ерөнхийдөө 200 гаруй хүмүүс ажиллана гэсэн үг тийм ээ. Шинээр одоо 100 гаруй ажлын байрыг бид нэмэгдүүлэх ийм боломжтой боллоо гэсэн үг. Энхцаяа захирлын хувьд түрүүн бас яг мэргэжилтнүүдээ бэлдэж байгаа талаар ярьсан л да. Маш олон тэтгэлгүүдийг өгч одоо тухайн салбартаа одоо эм болон анагаахын чиглэлд тэргүүлэгч оюутнуудад бас тэтгэлгүүдийг өгч бас. дэмжин өөрсдөдөө бас шилдэг мэргэжилтнүүдийг нэгтгэдэг байгаа шүү дээ. За, энэ талаар бол манай МОНС эм зүйн шинжлэх ухааны их сургууль, манай дээд сургууль саяхан их сургууль болж баяртай мэдээ бид нарт дуулгасан байгаа. За, энэ сургуулийн жил жилийн шилдэг оюутнууд бид нар тэтгэлэг олгодог. Маш олон жил дараалан онц сурсан, нийгмийн хариуцлагын хүрээнд идэвхтэй ажилласан оюутнууд бол удаа дараа манайхаас тэтгэлэг авч манай үндсэн чадварлаг сайн ажилтнын маань бас нэг болдог. Яг энэ уламжлал маань одоо хүртэл бас сургууль нээгдсэнээс хойш энэ олон жилийн хугацаанд үргэлжлээд явж байгаа. Яг одоо үйлдвэртэй холбоотойгоор бас хүний нөөцөө бэлдэх төвшөнд бас хүмүүсийг бас гадагшаа сургуульд ч бас явуулсан гэж ярьсан шүү дээ. Хичнээн хүнийг бас явуулсан байгаа бол. Тэр амжилттай бас сурч байна гэсэн мэдээ ирж байгаа. Одоогийн байдлаар бол манайхаас 15 6 орчим хүмүүс 7 удаагийн одоо ээлжийн системээр очиж сурсан байгаа. За, энэ маань өөрөө манай тоног төхөөрөмжүүдийн ажиллагаа ямар байх вэ? Дээр нь бүтээгдэхүүний шинэ бүтээгдэхүүний технологи шилжүүлгийн ажил гээд нэлээд олон хүрээнд хүмүүс сураад ирсэн байгаа. Аливаа зүйл дээр чанарын хяналт гээд яригддаг л да. Тэр дундаа за ийм бэлдмэл дээр бас чанарын хяналт тавигдах шаардлага гэж байдаг. Тэгэхээр дэлхийн жишигтэй бас хэр ойр бас явж байгаа бол. За, манай эмийн үйлдвэрийн хувьд бол чанарын хяналтын алба гээд нэлээд том албатай байдаг. За, энэ алба маань өөрөө дотор эм бэлдмэлийн сорилтын лаборатори, чанарын хяналтын хэсэг, чанарын баталгаажлалтын хэсэг гэх үндсэн том гурван хэсгээс бүрддэг. За, эм бэлдмэлийн сорилтын лабораторийн хувьд бол одоогоос 10 жилийн өмнө Монголын хувийн эмийн үйлдвэрүүдээс хамгийн анхны итгэмжлэгдсэн лаборатори болсон байдаг. За, энэ итгэмжлэлийг бол манай стандарт хэмжилт зүйн газраас олгодог. Тодорхой хэмжээний стандартын шалгуурыг бас шалгаж үздэг. MNS 17025 гэдэг олон улсын стандарт байдаг. Энэ стандартын шаардлагыг хангасан тохиолдолд энэ итгэмжлэлийг лабораторид олгодог. За, одоогийн байдлаар Монгол улсын хэмжээнд 2-3 л итгэмжлэгдсэн лаборатори байдаг. Тухайн үедээ бол анхдагч нь бас болж чадсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бас эм үйлдвэрлэл импорт гэхэд ярихаар зэрэг хуурамч эм болон ер нь ард иргэдийн эрүүл мэнд, нийгмийн эрүүл мэндтэй бол шууд холбогдож өгдөг л дөө. Түрүүн та хэлсэн 15 орчим хувийг бол дотооддоо үйлдвэрлэж байна гэж, тийм ээ. Гаднаас орж ирж байгаа эм бэлдмэлүүдийн хувьд бас тодорхой одоо хэмжээг бол хуурамч эм бэлдмэлүүд эзэлдэг шүү дээ. Тэгэхээр өөрсдөө яг ийм үйлдвэртэй болно. Дотоод дахь тэр эм эмийн одоо зах зээлээ хангаж чадсанараа илүү одоо давуу талуудаас үүсэх юм болов уу? Ард иргэд бас эрүүл мэндтэй хуурамч эм бэлдмэлээс тийм хол байх энэ боломж нь бас бүрдэх юм болов уу. За, ер нь бол одоо манай хоёр хөршийг тав баримтууд байгаа юм л да. Одоо Оросын холбооны улс гэхэд бол нэг Оросын холбооны улсын зах зээл дээр байгаа эмийн 30 орчим хувь нь хуурамч юм байна гэсэн ийм тоо бас байгаад байгаа. Хятадын хувьд одоо яг тийм нарийн тоо байхгүй ч гэсэн бас нэг 20 орчим хувь байна гэсэн тийм тооцоо бий. Ер нь бол энэ манай үйлдвэрлэл одоо ашиглалтанд орсноор, тийм ээ, чанарын баталгаажилтын хувьд бол монголчууд эргэлзэх зүйлгүй болж байна гэсэн үг л дээ. Яг хажууд нь байж байна, тийм ээ. Манайх чинь одоо яг эм хангамжийн салбар маань болохоор өөрөө хууль тогтоомж, хууль эрх зүйн хувьд бол нэлээд гайгүй болцсон. А дээр нь тэрнийгээ дагаад хяналт шалгалт нь ч бас нэлээд хийгддэг ийм салбар штэ. Тийм учраас бол тэр утгаараа бол одоо чанарын баталгаажилтын хувьд бол эргэлзэх зүйлгүй болно, тийм ээ, гэдэг бол хамгийн том ач холбогдолтой зүйл нь болж байгаа. За, тэгээд дээр нь мэдээж одоо дэлхийн жишигт хүрсэн үйлдвэрлэлт хийгдэж байгаа ч гэсэн, тийм ээ, бас өртгийн хувьд бол харьцангуй бас боломжийн өртөгтэй юм гарах давуу талтай бас. Ерөнхийдөө бас эдийн засаг санхүүгийн тал дээр бас авч ярья л да. Маш өндөр өртөгтэй гаднаас оруулж ирдэг эм бэлдмэлүүд байдаг шүү дээ. Тэгээд мэдээж Монсынхан маань хамгийн анхны дэлхийн одоо жишигт нийцсэн ийм эмийн үйлдвэрийг барьж байгуулснараа маш олон одоо дотооддоо хийгддэггүй эм бэлдмэлүүдийг бас үйлдвэрлэх байх л та. Ер нь бол шинэ бүтээгдэхүүний судалгаа шинжилгээний ажлууд манай эм судлалын хүрээлэн дээр бол эрчимтэй явагдаж байгаа. Одоогийн байдлаар нэг 40 гаруй нэр төрлийн эм бэлдмэлийн судалгаа шинжилгээ хийгдэж байна. Аа бас бид нар үүний хажуугаар төслийнхөө хүрээнд бас орчин үеийн дэвшилтэт технологи бүхий эмүүдийг Монголд одоо нэвтрүүлэх зорилгоор одоо технологи шилжүүлэлтийн ажлууд хийгдэж байна. Тэгэхээр одоо бид нар хамгийн сүүлийн үеийн технологи бүхий эмүүд тэгээд. Монгол улсад одоо зайлшгүй шаардлагатай байгаа юмнуудыг л эхний ээлжинд барьж авч хийж байна л да. Тэдгээр эмийн жагсаалтаас бас цохон одоо нэр дурдвал ямар юмуд байх вэ? За, Энхзаяа энэ тал дээр одоо нэлээд судалгаа хийж байгаа, ажиллаж байгаа хүний хувьд хариулна даа. За, Монгол улсад бол ерөнхийдөө нэг юм одоо Оросын чиглэлийн технологиуд бас нэлээд байдаг. За, одоо тэгтэл дэлхийн нийт маань өөрөө хэрэглэгч аль болох амар, хэрэглэхэд амар, өдөрт 3 удаа биш нэг удаа уугаад өөрийнхөө өвчнийг ил харшуулах хэмжээний ч юм уу, тийм ээ, эсвэл заавал тэрийг залгиж ч юм уу олон тунгаар уухгүйгээр сироп хэлбэрээр ч юм уу хөмөл хэлбэрээр уух хэлбэр рүү шилжчихээд байгаа. А манай үйлдвэрийн хувьд бол ер нь түрүү Балжиннамын захирал хэлж байсан олон юмны анхдагч, бас технологийн тал дээр ч гэсэн анхдагч байж чаддаг. За, саяхан нэг мэдээ уншиж байсан. Нэлээд 10-аад жилийн өмнө бид нар анх капсултай эмийн хэлбэрийг Монголд анх хийж эхэлж байсан юм байна. За, тэгвэл одоо бид нар хальсан бүрхүүлтэй шахмал гэж ярьдаг۔ Ерөнхийдөө ходоодны салстыг хамгаалах, а дээр нь өөрөө тухайн бүтээгдэхүүний амт үнэрийг засах зорилгоор хальсан бүрхүүл тавих технологийг бас Монголд анхдагч боллоо. За, одоо бид нар технологи шилжүүлж хэрэгтэй хуурай хөөмөл гэж ярьдаг хэлбэрийн технологийг шилжүүлэх ажил хийгдэж байна. За, энэ маань юу вэ гэхээр хүүхдийн эмийн хэлбэр шухуу одоо хуурай нунтаг хэлбэрээр байж байгаад найруулад уулгадаг. Ерөнхийдөө нэг нянгийн эсрэг бэлдэмлүүдийн эмийн хэлбэр нэлээд өргөн байдаг зах зээл дээр энэ эмийн хэлбэрийн технологийг шилжүүлэх судалгааны ажил хийгдээд явж байна даа. Нэр цохон дурдвал гэсэн байгаа. Ямар ямар эм бэлдэмлүүд одоо тухайлбал одоо тийм? За, нянгийн эсрэг бэлдмэл азитромицинийг манайх азитрон гэдэг нэрээр үйлдвэрлэн гаргаж байгаа. Энэ бол хатуу тугнагдсан эмийн хэлбэрээр байдаг. А одоо энэ бүтээгдэхүүнээ бид нар одоо хүүхдийн эмийн практикт оруулах гээд яг тийм хуурай суспенз хэлбэрээр оруулж ирэх гээд технологийн шилжүүлгийн ажлыг явуулж байгаа. Монсын хамт олныг их судалгаа шинжилгээний үндсэн дээр бас их чанартай бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэн гаргадаг гэж бас ойлгодог л даа. Тэгэхээр яг эм бэлдэмлийн чанарын албаныхан бас маш их цаг завгүй ажиллаж байдаг байх. За, нэг бүтээгдэхүүн бэлдэмлийг бас гаргах гэж хичнээн их цаг хугацаагаа зарцуулж байдаг бол энэ тал дээр бас сонирхож асуувал. За, ер нь бол эмийн үйлдвэрлэл бол түүхий эдээс эхлүүлээд эцсийн бүтээгдэхүүн болтол бүхэл шат дамжлага бол хяналтанд ор явах хэрэгтэй л доо. За, тэгээд баталгаажилт маань бол 2 3 аргаар, хоёр аргаар, үндсэн аргаар л ерөнхийдөө хийгдэж байгаа. Нэгдүгээрт нь бол нөгөө үйл явцаа баримтжуулж байгаа, тийм ээ. Тэр баримтжуулалт дээр нь үнэлээд, за энэ бол яг горимынхаа дагуу хийгдсэн байна гэдгийг баталгаажуулчихна. За, давхар одоо энэ дээр бид нар юу хийдэг вэ гэхлээр тухайн түүхий эд маань яг үйлчлэгч бодис нь орц нормоор орж юу, тийм ээ, гэдгийг байнга одоо нөгөө сорилын лаборатори дээр шинжилгээ хийж шалгаж байгаа. Одоо цуврал болгон дээр бараг шалгагддаг. А зарим эмийн хувьд бол яг нөгөө эрсдэлтэй, эрсдэл нь аль зэрэг байна гэдгээсээ шалтгаалаад эрсдэл багатай бол нэг хэдэн цуврал яваач гэдэг юм уу, тийм ээ. А эрсдэл ихтэй бол цуврал тутамдаа гэх мэтээр ингээ шинжилгээ хийгээд. За, тэгээд энэ шинжилгээнийхээ дүн түрүүчийн нөгөө баримт бичиг бүдэл хоёртойгоо уялдуулж байгаа. За, энэ бол одоо шаардлага хангаж байна гэж баталгаажуулж өгч гаргаж байгаа юм л даа. За, ер нь бол яг шинжилгээний талаас нь аваад үзэх юм бол дэлхийн жишиг бол ерөнхийдөө нэг цувралын бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд нэг 100-аас 130 орчим долларын тийм өртөг шингээж шийдэх юм байгаа. За, манай хувьд бол бас нэг 100 орчим долларын шинжилгээний зардал нэг цуврал бүтээгдэхүүн дээр гардаг юм л даа. Тэр нь одоо яг уу гэхлээр нөгөө уруулж бодисууд, тийм ээ, багаж хэрэгслийн өртөг, дээр нь ажиллаж байгаа хүний цалин гэх мэт юмнууд ороод. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар яг тэр сорилынхоо хувьд бол нэг дэлхийн жишигтэй ойролцоо өртөг гарч ийн гэдэг маань бол яг тэр хэмжээнд л бид нар хийж ийнэ л гэсэн үг. За, тэгэхээр UBS телевиз дээр дөнгөж саяхан бас цугаа тааруулсан үзэгчдэдээ бас зочдоо танилцуулъя. Monos Holding компани төслийн гүйцэтгэх захирал Балжинням Monos Pharm үйлдвэрлэл эрхэлсэн дэд захирал Энхзаяа нар хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр тун удахгүй бидний урд байгаа энэхүү Моносын хамгийн одоо сүүлийн үеийн дэлхийн жишигт нийцсэн эмийн компани одоо ашиглалтанд орох гэж байна. Эмийн үйлдвэр одоо ашиглалтанд орох гэж байна. Тэгэхээр яг одоо Monos Pharm Monos компани маань бас хичнээн нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг бол тэдгээрээс яг эмийн чиглэлд бас хичнээн нэр төрөл үйлдвэрлэж байгаа бол цаашид бас энэхүү үйлдвэр маань. Ашиглалтанд орсноор монголчууд бид бүхэн эмийн үйлдвэрлэлээ бас илүү найдвартай, бас дотооддоо хангах бол энэ бололцоо бүрдэж байгаа шүү дээ. Тий. За, одоо нэг 80 давхцсандаа 80 гаруй төрлийн эм бэлдмэл үйлдвэрлэж байна л да. Тэгээд яг гардаж үйлдвэрлэж байгаа хүн одоо Энхзаяа захирал энэ талаараа дэлгэрэнгүй ярьсан дээр байгаа. Манай үйлдвэрийн хувьд бол одоогийн байдлаар эмийн хэлбэрийн хувьд бол 5 эмийн хэлбэрээр эмээ үйлдвэрлэж байгаа. За, тэгээд давхарцсан тоогоор 80 орчим эмийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. А эмийн үйлдвэр гэдэг утгаараа бол бид нарыг эмээс өөр үйл ажиллагаа, эмийн үйлдвэрлэлээс өөр үйл ажиллагаа явуулахыг хориглодог учраас манай үйлдвэрлэлийн хэмжээнд бол өөр хүнсний ч юм уу, тийм ээ, нэмэлт биологийн нэмэлт бүтээгдэхүүний хувьд бол үйлдвэрлэл явагдах ёсгүй байдаг. За, энэ эмийн бүтээгдэхүүнүүд маань ерөнхийдөө хатуу түгнэгдсэн эмийн хэлбэр гэж ярьдаг. Капсултай эм, шахмал эмийн хэлбэр гэж явна. За, галены бэлдмэл гэж бас байна. А энэ нь болохоор ургамлын гаралтай бүтээгдэхүүнүүдийг хэлж байна. За, тэгээд тос тосон түрхлэгийн үйлдвэр явж байна. За, дээр нь шингэн эмийн хэлбэрийн үйлдвэрлэлүүд бас явж байна. За, ингээд ийм эмийн хэлбэрүүдийн хүрээнд бол бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж байна да. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүн бол одоо яг зах зээл дээр маш их борлуулалттай байна л да. Тэгэхээр мэдээж энэхүү ажлыг бас МОС-ийнхан талаас түрүүлж барьж авч хийх болов уу гэж харж байна. Тэгээд энэ маань хэзээ авах бол? За, хүнсний нэмэлт бүтээгдэхүүний хувьд бол эхлэвэл тавьчихсан 2011 онд МОНС хүнс компани маань байгуулагдаад одоо 70-аад хүний бүрэлдэхүүнтэй одоо бүтээгдэхүүнүүдийн ээжнээс энд байна. За, энэ үйлдвэр маань манай одоо ууган Монс фарм компаниас бас улбаалан гарсан ийм ууган компани маань байгаа. Нэлээн өргөн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. Маш одоо нэр хүндтэй болсон брэндүүдийг бас үйлдвэрлэдэг байгаа. Одоо энэ дээр Инхчин гэж байна, Хаан жимс гээд брэнд нь байна. Цэнэг гээд бас эрүүл мэндийн ундааны бэлдмэлүүд бас гарсан байгаа. За, баярлалаа. Тэгэхээр тун удахгүй бас Монс группийн маань 25 жилийн өргөн дэлгэр болно. Тэгээд экспо болон танилцуулга экспо гэдэг нэрээр явж байгаа, тийм ээ. Монс экспогийн талаар мэдээлэл хүргэвэл. За, Монс экспо маань бол ерөнхийдөө одоо энэ 10 дахь жилдээ уламжлуулан зохион байгуулагдаж байна л да. Тэгээд одоо хэрэглэгчдийн тэр эм хангамжийн салбарынхны эмч нарын одоо хүсэн хүлээдэг ийм үзэсгэлэн одоо экспо болчхоод байгаа юм. За, 9 сарын одоо энэ 9-өөс гэдэг нь нөгөөдөр, тийм ээ, нөгөөдрөөс 11-ний хооронд энэ экспо маань зохион байгуулагдана. Сүхбаатарын талбайн дэргэд одоо Чингисийн талбайн дэргэд соёлын төв өргөөнд болох юм байна. За, нарийн мэдээллийг одоо бас хэзээ захирал танилцуулна да. За, Монс экспо дээр маань маш олон төрлийн эрүүл мэндийн үзлэг шинжилгээнүүд явагдаж байна. За, дотрын эмч нар, хүүхдийн эмч, тэгээд анхан шатны үзлэг шинжилгээ даралт үзэж байна. Ясны сэргэжил тодорхойлж байна. Цусан дэх сахарын хэмжээг тодорхойлж байна. Ер нь хэрэглэгчд маань Монс экспогоор очиод өөрийнхөө эрүүл мэндийн одоо үзлэг шинжилгээг бол нэлээн цогц байдлаар үзүүлчих боломжтой байгаа. За, тэгээд дээр нь мэдээж Монсын чанартай, найдвартай, аюулгүй эмийн бүтээгдэхүүнүүдийн танилцуулга худалдаанууд бас хийгдэж байгаа. 25 жилийн түүхтэй Mons Group маань жил ирэх тусам их өргөжинд хилж байна л да. Тэгэхээр Mons Cosmetic, Mons Pharm, Mons хүнс гээд яг нийгэмд хэрэгтэй, иргэддээ хэрэгтэй бараг бүтээгдэхүүнүүдийг бас үйлдвэрлэн хамгийн чанартай бүтээгдэхүүнүүдийг бас үйлдвэрлэн гаргаж байдаг. Үүний бас нууц нь юунд оршдог бол оо? За, ер нь бол Монс гэдэг нэрийг бас тайлбарлах шаардлагатай гэж би бодлоо л доо. Монс маань өөрөө бол сайхан цагаан цэцэг гардаг, тийм ээ. Намарт нь бол мойл гээд жимс гардаг ийм сайхан модны нэр штэ. Нөгөө талаасаа бас Монс гэдэг нь Монгол оюун санаа, Монгол оюун сэтгэлгээ гэсэн үгийн товчлол юм байна. Тэр ч утгаараа бид нар бол аль болох одоо шинжлэх ухаанч байхыг хичээдэг. Тэгээд бид нар энэ хамгийн анх одоо 90 онд л одоо дэргэдээ зохион бүтээх товчоо байгуулж ирсэн байж шүү дээ, тийм ээ. Дөнгөж байгуулагдаад удаагүй байж. Тэр маань одоо бол 30 гаруй хүн ажилтан ажиллах хэвээр. Одоо энэ 30 гаруй хүмүүс ажилтнуудын маань одоо бараг 70 80% нь бол эрдмийн зэрэг залтай ийм том эм судлалын хүрээлэн болчхоод байна штэ. Тэгэхээр энэ дээр одоо бид нар тасралтгүй одоо шинэ эмийн судалгаа, туршилт хийж байна л да. Одоо энэний хамгийн том жишээ нь гэх юм бол одоо тэр Монголын одоо хөрсөнд ургасан эмийн ургамлуудаас бий болгож авсан, тийм ээ, салимон, нипрамон, данзилмон гэдэг. Брэнд эмүүд маань байж байгаа. За бид нар зөвхөн одоо шинэ бүтээгдэхүүний чиглэлээр судалгаа шинжилгээ хийхээс гадна бас тийм онолын судалгаанууд хийж байна. Зах зээлийн судалгаануудыг хийж байна. За бидний одоо бас нэг бахархах ёстой зүйл бол одоо бидний сүүлийн жилүүдэд бол одоо эмийн ургамлын нөөц их хомсдож байгаа, тийм ээ. Ер нь энэ байгаль экологийн өөрчлөлтүүд, хүний хүчин зүйлээс шалтгаалаад тэгэхээр бид нар энэ сайхан ховордож байгаа ургамлуудын ген фондыг авч үлдъя, тийм ээ. За зарим одоо үйлдвэрлэлийн зориултаар их хэмжээгээр хэрэглэдэг ургамлуудаа бол тарималжуулъя гээд 2000 онд бид нар ботаникийн цэцэрлэгт хүрээлэн байгуулсан байгаа. За тэндээ бол бид нар одоо 80 гаруй зүйлийн ургамлыг тарималжуулах арга аргачлалыг боловсруулсан. За үүн дээрээ тулгуурлаад бид нар Түргэний гол болон Дарханд одоо 60 гаруй га газар бол эмийн ургамлууд тарималжуулж байна. Өөрсдөө бас тарьж. Тэгээд цаашдаа бол бидний гол зорилго маань бол тийм ээ тарималжуулсан ургамлаараа одоо эмээ үйлдвэрлэх одоо үйлдвэрлэж эхэлчхээд байгаа л даа. Гэх мэт тэгээд бидний энэ амжилтын гол одоо нууц юу вэ гэвэл бид нар аль болох одоо шинжлэх ухааны дээр тулгуурласан ийм үйл ажиллагааг явуулахыг л зорж байгаа. Маш олон зүйл дээр бас анхдагч байж чадлаа шүү дээ. Тийм ээ. Ер нь одоо ингээд тоочоод байвал барагдахгүй олон зүйл байна л даа, тийм ээ. Үйлдвэрлэлийн чиглэлээр гэхэд маш олон шинэ бүтээгдэхүүнүүдийг бид нар үйлдвэрлээд нэвтрүүллээ. Шинэ технологиудыг нэвтрүүллээ. За үйл ажиллагаа одоо үйлчилгээний чиглэлээр гэхэд одоо фарм маркетууд байна, тийм ээ. За Монгол улсад одоо нийт 55 улсын 480 гаруй одоо үйлдвэрлэгчийн 1600 орчим ийм Монгол улсын эмийн бүртгэл бүртгэлтэй байна л даа. Энэ одоо бараг 50 орчим, 60 орчим хувь нь бол Монс группийнхний бүртгүүлсэн юм байж байгаа. Их тоо биш үү бас. Яг ингээ нэг үр дүнгээ бас ингээ харахад бол яг ингээ харьцуултаар бол маш одоо анхдагч бүтээлүүд маань бас ингээ нэрлэгдээд явахаас гадна яг хийж бүтээж байгаа зүйлс бол шууд ингээ харагдаж байна л даа. Тэгээд бас одоо үйлдвэрлэлийн хувьд аваад үзэх юм бол энэ 16 6 юу 3600 орчим эмийн бас 300 гаруй нь бол Монгол улсад үйлдвэрлэгдсэн юм байна л даа. Үүний бас 30 орчим хувь нь зөвхөн Монс Фарм компани бүтээгдэхүүн эзэлж байгаа. Тэгэхээр бас маш олон шинэ бүтээгдэхүүнүүдийг нэвтрүүлсэн байна л гэсэн үг шүү дээ, тийм ээ, үйлдвэрүүдээсээ. Тэгэхээр нэвтрүүлэг маань за өндөрлөх цаг болж байна. Тэгэхээр та бүхэн маань 25 жилийн түүхтэй Монс группийнхаа мэдээж ахмад үеийнхэн за мөн одоо ажиллаж байгаа боловсон хүчнүүд за мөн Монсынхаа бүх хэрэглэгчдэд 25 жилийн ойн баярыг бас хүргэх болов. Монс групп бол энэ 25 жилийн хугацаанд бол маш их олон зүйлийн анхдагч байж маш олон амжилтуудыг гаргалаа, тийм ээ. Тэгээд энэ болгоны ард бол ажилласан хичээнгүй Монсын хамт олон байсан. Тэгээд үе үеийн одоо монсчуудаа ахмад үе, дунд үе, залуу үеийн монсчуудаа 25 жилийн гал халуун баярын мэндийг хүргэе. За мөн Монс гэдэг энэ их айлыг өдий зэрэгтэй явахад бол одоо манай хэрэглэгчид одоо хоёр гүн сэтгэлээ, тийм ээ, Монсыг гэж зорж ирдэг тэр хүмүүс байгаагүй бол одоо Монс гэдэг их айлын болооч үгүй ч үү, тийм ээ. Тэгэхээр одоо 25 жилийн хугацаанд хамт байсан нийт одоо хэрэглэгчдээ, харилцагчдаа, Монголынхоо нийт ард түмэнд бас 25 жилийн ойн баярын мэндийг хүргээд та бүхэндээ эрүүл энх, аз жаргал, энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За таны. За миний хувьд мөн ялгаагүй хэрэглэгчдээ нийт ажиллагчдаа 25 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Тэгээд манай Монс бол их юм хийсэн хүмүүс цаашдаа ч бас их юм хийх байх. Энэ их юм хийх он цагийн түүчээнд мэдээж манай ажиллагчдад номер 1 байна. Хэрэглэгчд маань бас номер 1 байна. Тэгээ бүгдээрэнд нь аз жаргал хүсье дээ. Тэгэхээр нэг зүйлийг бас яг энэ ташрамд бас тодруулж асуумаар байна л даа. Та удахгүй шинэ үйлдвэр маань ашиглалтанд орох нь байна. Мөн бүх зүйл дээр анхдагч байдаг учраас маш олон зүйлийг бас харж та бүхэн сэдэж гин. Тэгэхээр яг энэ тэргүүлэгч Монс компанитайгаа бас хөл нийлүүлэн хамтдаа бас нэгэн бүрэлдэхүүн болохыг хүссэн хүмүүс маань бас үүд хаалга нээлттэй байгаа л гэж бодож байна. Тэгэхээр тэгдэггүй яах вэ? Тий. Одоо хамгийн багадаа гэхэд үйлдвэрлэлүүд маань ингээ ашиглалтанд ороод эхлэх юм бол 100 гаруй ажлын байр шууд нэмэгдэх нь шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо 100 гаруй хүнд бол үүд хаалга маань нээлттэй л байна гэсэн үг шүү дээ. 25 жилийнхаа түүхэд их ойг тэмдэглэж байгаа энэ хамт олонны бас нэгэн хэсэг болохыг хүсэх юм бол та бүхний өмнө бас үүд хаалга нээлттэй юм байна шүү гэдэг зүйлийг бас кофе цай нэвтрүүлгээрээ хүргэе. Тэгээд бидний урилгыг хүлээн авч үнэхээр бас маш одоо хийж бүтээсэн ажлаа. Ард түмэндээ бас тайлагнаж энэ сайхан үйлдвэрийг бас тун удахгүй оршилтонд оруулах гэж байгаа баяртай мэдээ хүргэсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд та бүхний ажил үйлсд өндрөөс өндөр амжилт хүсье. Айн баярын мэндийг та бүхэндээ хүргэе. Айн баярын мэндийг хүргэе. Ч гэсэн бас. За тэгээ манай экспогоор зочлоорой. За баярлалаа. Тэгэхээр энэ өглөө бидний урилгаар Монс холдинг хязгаарлагдсан хувьцаат компани төслийн гүйцэтгэх захирал Балжиннэмб, за мөн үйлдвэрлэл эрхэлсэн дэд захирал Энхзаяа нар өргөдөө оролцлоо. Тэгээд та бүхэндээ хэрэглэгчдээс хэрэгтэй мэдээллийг хүргэлээ. За мөн тун удахгүй хийх гэж байгаа зүйлээ тайлагналаа. Тэгээд өндөр амжилтыг бас хүргэе. За Кофе цай нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Хэсэг хугацааны дараа шинэ зочдтойгоо уулзцгаая..